Би бол энэ дээр цом ахыг л хэлнэ л дээ. Цом ах анх ингээл анх нөгөө нэг цом ахыг хараад ийм одоо спортын ийм entertain хөтлөгч гэж байд юм байна гэдгийг бүр 10 жилдээ ингээ харж ирсэн байхгүй. Тэгээд 10 жилд байхдаа нэг ингээл сургуулийн хогны баяр маяр төгсөл мөксөл ингээд хөтэлдэг болоод, тэгээ оюутан болоод нэг ганц нэг шинэ жил мэл хөтэлдэг болоод тэгэж явж байгаад яг энэ сагсны хөтлөгч болоод тэгсэн цоом ах хэлж ирсэн. Чи одоо ингээ өмнө зөндөө хөтлөгч нар байгаа шүү дээ, сагсны. Чи эднээс юугаараа илүү гэхээр чи өөр жүжигчин хүн шүү гэж хэлж ирсэн байхгүй. Чи жүжигчин хүн, чи бусдаас өөр байх хэвээр. Нэг юм хийвэл тултал нь хий. Одоо ийм хүн амьтанд танигдаагүй те ийм байгаа дээр юм хүмүүг турш, янз бүрийн юмыг туршиж үз, хий. Тэгээд мэдээж алдаж болно. Өөртөө онох хэрэгтэй, зоригтой хий. Өөр бусдаас өөр байх хэвээр л гэж яг айгүйх загсан. Тэгэл айгүйх нөгөө тэр үгээр айгүйх зоригтой, тэгээд нөгөө бас мөрөөдөлтэй болсон л доо. А зүгээр ингээ хөтлөгч болох биш те. Ингээд тэр хөтлөгчийг хаа өргөж болох уу? Хэн байлгаж болох уу гэдгийг ингээ айгүйх бодож одоо яадаг тийм. Цомаахын тэр үг л айгүйх нөлөөсөн дөө.